Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр бид нар цусны IA, IB, IO генотипүүдэд ABV, AB, O бүлгүүд цусны ABO бүлгийн фенотипүүдийн удамшлын харилцан үйлчлэлийг тайлбарлах суралцахын зорилтын хүрээнд цусны генотип ба цусны бүлгүүд сэдвийг судлах болно. За бид нар өмнөх хичээлдэр моногибрид релизжүүлэх сэдвийн хүрээнд шинж тэмдгийг хариуцагч генүүд нь хоёр аллелтэй байдаг. Жишээлбэл үрийн шар ба ногоон өнгийг хариуцагч генүүд нь эрцээ ба доминант генээр, үрийн гадаргуугийн гөлгөр ба өчгөр байдлыг хариуцагч генүүд нь мөн эрцээ доминант генүүдээр удамшдаг тухай авч үзсэн. Гэтэл амьдрал дээр завсрын шинжүүд илэрх тохиолдол өргөн тохиолддог. Жишээлбэл улаан жимстэйг үзээлзэгнийг цагаан жимстэйг үзээлзэгнтэй релизжүүлэхэд ягаан жимстэйг үзээлзэг нь ургасан. Тэдгээр нэгдүгээр үеийн удмуудыг хооронд нь релизжүүлэхэд фенотипийн харьцаа улаан, ягаан, цагаан нэгийг харьцах нь 2, харьцах нь 1 гэсэн харьцаагаар шинж тэмдгийн салалт явагдсан. Мөн шөнийн чимэг цэцэг дээр улаан цэцэгтэй ургамлыг цагаан цэцэгтэй ургамлтай релизжүүлэхэд ягаан цэцэгтэй ургамал үүссэн бөгөөд ягаан цэцэгтэй ургамлуудыг хооронд нь релизжүүлэхэд шинж тэмдгийн харьцаа мөн генотип болон фенотипийн хувьд аль алин дээр нэгийг харьцах нь 2, харьцах нь 1 гэсэн салалт илэрсэн. Ийхүү шинж тэмдгийг хариуцагч генүүдийн хам үйлчлэл буюу дундаж илэрлэлээр завсрын шинж тэмдэг илэрхийг кодоминант удамшил буюу бүрэн бус давамгайлал гинэ. Өөрөөр хэлбэл улаан ба цагаан цэцгийн аль нэг нь бие бинийгээ давамгайлалгүй завсрын шинж илэрсэн гэсэн үг. Шинж тэмдгийн илэрлэлийг хариуцах генүүд нь хос аллелтай байдаг. Гэтэл зарим генүүдийн хувьд 2-оос олон аллел байх бөгөөд энэ нь олон шинж тэмдгийг илрүүлэх шалтгаан болж өгдөг. Ийм генүүдийг олон аллелт ген гэнэ. Жишээлбэл туулайны өнгөн дээр энэ олон аллелт генийн жишээг авч үзье. Генотипийн хувьд том C гэсэн генотиптэй туулай бол хар өнгөтэй байгаа. Харин жижиг C-ийн цагаан өнгөтэй байгаа. Гэтэл жижиг CCH байгаа тохиолдолд фенотип нь саарл өнгөөр илэрч байгаа. Харин жижиг CH генотиптэй туулайны хувьд биеийн ихэнх хэсэг нь цагаан, чих сүүл нь саарл өнгөтэй байвал энийг гемлай өнгийн гэж нэрлэдэг. Тэгэхээр олон аллелууд хамтарч биеийн өнгө гэсэн нэг шинжийг илэрхийлж байгаа учраас энийг олон аллелт генүүдийн харилцан үйлчлэл гэж нэрлэдэг. Хүний хувьд болохоор олон аллелаар тодорхойлогддог шинж нэлээд олон байдаг. Эдгээрээс цусны бүлгийн талаар авч үзье. Хүний цусны бүлэг нь 9-р хоромсом дээр байрлах I генээр тодорхойлогдно. За I ген гэдэг нь изогемоглютеноген гэсэн үгний товчлол юм аа. За тэгвэл цусныхаа бүлгийн талаар та нар бодоод үзээрэй. Хэрвээ эмнэлэгт очиод цусны бүлгээ тодорхойлуулсан хүүхдүүд байгаа бол би тийм цусны бүлэгтэй. Тэгвэл яагаад тийм байгаа юм болоо гэд эргцүүлж бодоорой. Өнөөдөр тэр талаар чинь хариулт өгөх хичээл орж байна гэж ойлгоорой хүүхдүүдээ. За хүний цусны бүлэг нь ABO гэсэн 3 генээр тодорхойлогдно. Цусны бүлгийг тодорхойлдог ABO гэсэн генүүдийн бүлгийг 1901 онд Ландштейнер нээсэн. Тэгвэл бид нар түрүүчийн хичээлдэр хэсэг бүлэг бодгалууд буюу тухайн зүйлийн доторх бүх генүүдийн нийлбэрийг генотонд буюу генийн сан гэж үзсэн. Тэгэхээр цусны бүлгийн ген ямар байх вэ гэдэг нь хүмүүсийн дотор байгаа тухайн генүүдийн хэсэг юм аа. Гомлог хоромсом дээрх цусны аллелуудын байрлалыг авч үзвэл генотипийн хувьд IA байх юм бол цусны бүлэг нь фенотипийн хувьд А бүлэг буюу 2 дугаар бүлэг байна. IA ба IB байх юм бол цусны бүлэг нь AV буюу 4 дугаар бүлэг байна. IB байх юм бол цусны бүлэг нь B байна. А ба В аллелууд бол давамгай шинж чанартай, харин О аллел нь дээрх 2 давамгай гентэй хослохоор нуугдмал шинжийг үзүүлдэг. A ба B ген нь өөр гэсэн наалдагч бодисыг цусныхаа улаан эсийн гадаргуу дээр нийлэгжүүлж байдаг. Харин 4 дугаар бүлэг буюу AB ген нь 2 төрлийн наалдагч бодисыг эритроцитийн гадаргуу дээр нийлэгжүүлж байдаг бол О ген нь болохоор
улаасхийн гадаргуу дээр ямар нэгэн наалдагч байдас нийлэгжүүлдэггүйгээр онцлогтой. Цусны бүлэг нь нэг локус дээр байрлах 3 аллелаар нөхцөлдөх боловч диплоид генотипд хосоороо зэрэгцэн оршиж хүнд өөр цусны бүлгийг бий болгодог. За жишээлбэл нэгдүгээр бүлгийн цус болохоор фенотипийн хувьд O, генотипийн хувьд OO, хоёрдугаар бүлгийн цус болохоор фенотипийн хувьд A, генотипийн хувьд AA ба AO байна. Гуравдугаар бүлгийн цус нь фенотипийн хувьд B, генотипийн хувьд BB болон BO. Дөрөвдүгээр бүлгийн цус нь болохоор фенотипийн хувьд AB, генотипийн хувьд мөн AB байдаг онцлогтой. Дээрх цусны бүлгийн талаарх мэдлэгээ ашиглаж энэ бодлогыг бүгдээрээ хамтран бодцгоё. За өнөөдрийн хичээлээр мэдэж авсан цусны бүлгийн талаарх ойлголтоо өмнөх хичээлээр ойлгосон генетикийн бодлого бодох аргачлалтайгаа холбож хамтран багштайгаа хамтарч нэг бодлого бодцгоё. За бичээд ороо хүүхдүүдээ. Нэгдүгээр бүлгийн цустай эмэгтэй, гомозигот хоёрдугаар бүлгийн цустай эрэгтэйтэй гэр бүл болсон. Энэ гэр бүлээс дөрөвдүгээр бүлгийн цустай хүүхэд төрөх боломжтой юу? Учрыг тайлбарлана уу? За бодлогын өгөгдөл ёсоор ээж нь нэгдүгээр бүлгийн цустай эмэгтэй. Эцэг эхийнх нь за аав нь болохоор гомозигот хоёрдугаар бүлгийн цустай гэж өгсөн. За тэгэхээр эндээс эцэг эхийн гаметууд нь ээжээс О буюу нэгдүгээр бүлгийн цусыг хадгалсан гаметууд, ааваас А гэсэн гаметууд ялгарна. Энэ гэр бүлээс төрөх хүүхдүүд нь дандаа АО гэсэн хоёрдугаар бүлгийн цустай хүүхдүүд төрнө. За эдгээр хүүхдүүдийн генотип нь болохоор АО байгаа бол фенотип нь А буюу АО байгаа бол фенотип нь А буюу хоёрдугаар бүлэг гэсэн ийм үр дүн гарч ийн. За учрыг тайлбарлана. Бодлогын өгүүлбэрт маань дөрөвдүгээр бүлгийн цустай хүүхэд төрөх үгүй юу гэсэн. Гэтэл энд болохоор дандаа хоёрдугаар бүлгийн цустай хүүхэд төрчлөө. Тэгэхээр дөрөвдүгээр бүлгийн цустай хүүхэд төрөхгүй нэ гэсэн үг. Учрыг тайлбарлана уу гэхээр ээжээс дандаа нэгдүгээр бүлгийн цусыг илэрхийлэх О ген бүхий хоромсоомууд хүүхдэд амьдсан. Ааваас болохоор хоёрдугаар бүлгийн цусыг илэрхийлэх А ген бүхий хоромсоом бүхий ген хүүхдэд амьдсан. Тэгэхээр энэ гэр бүлийн хүүхдүүдэд хоёрдугаар бүлгийн цус илэрх боломжтой учраас энэ гэр бүлд дөрөвдүгээр бүлгийн цустай хүүхэд төрөх боломжгүй юм а гэж тайлбарлах нэ. Эцэг эхийн цусны бүлэг дээр үндэслэн хүүхдийн цусны бүлгийг тодорхойлж болдог. Таамаглаж бас болно гэсэн үг. Жишээлбэл нэгдүгээр бүлгийн цустай эцэг эхээс 100% нэгдүгээр бүлгийн цустай хүүхдүүд төрнө гэсэн үг. Нэг ба хоёрдугаар бүлгийн цустай эцэг эхээс төр хүүхдүүдийн 50% нэгдүгээр бүлгийн цустай, 50% нь хоёрдугаар бүлгийн цустай байна гэсэн үг. За нэг ба гуравдугаар бүлгийн цустай эцэг эхээс төр хүүхдүүдийн 50% нэгдүгээр бүлгийн цустай, 50% нь гуравдугаар бүлгийн цустай байна. За нэг ба дөрөвдүгээр бүлгийн цустай эцэг эхчүүд гэр бүл болох юм бол төр хүүхдүүдийн 50% нь хоёрдугаар бүлгийн цустай, 50% нь гуравдугаар бүлгийн цустай. Энд болохоор нөгөө эцэг эхийн цусны бүлэгтээ ижилхэн цусны бүлэгтээ хүүхэд төрөхгүй байгааг бас анзаарч хараарай хүүхдүүдээ. За 2 ба 2 дугаар бүлгийн цустай эцэг эхчүүд гэр бүл болсон тохиолдолд өр хүүхдүүдийнх нь 25% нь 1-р бүлгийн цустай, 75% нь 2-р бүлгийн цустай байна. За 2 ба 3-р бүлгийн цустай эцэг эхээс 1, 2, 3, 4-р бүлгийн цустай хүүхдүүд төрөх магадлал 4-1 байна гэсэн үг. За 2 ба 4-р бүлгийн цустай эцэг эхээс төрөх хүүхдүүдийн 50% нь 2-р бүлгийн цустай, 25% нь 3-р бүлгийн цустай, 25% нь 4-р бүлгийн цустай байна гэсэн үг. За 3-р бүлгийн цустай ээж аваас төрөх хүүхдүүдийн 25% нь 1-р бүлгийн цустай байна, 75% нь 3-р бүлгийн цустай байна гэсэн үг. 3 ба 4-р бүлгийн цустай эцэг эхчүүдээс 2-р бүлгийн цустай хүүхэд
25%, 3 дугаар бүлгийн цустай хүүхэд 50%, 4 дугаар бүлгийн цустай хүүхэд 25% байна гэсэн үг. Эцэг эх нь хоёулаа 4 дугаар бүлгийн цустай байвал төрөх хүүхдүүдийн 25% нь 2 дугаар бүлгийн цустай, 25% нь 3 дугаар бүлгийн цустай, 50% нь 4 дугаар бүлгийн цустай байна гэд эцэг эхийн цусны бүлэг дээр нь үндэслээд хүүхдийн цусны бүлэг ямар байхыг тодорхойлж болох боломжтой. Цусны улаан хэсгийн гадаргуу дээр цусны бүлгийн антиген гэж нэрлэгдэх тусгай уургууд нийлэгждэг бол цусны сивэнд бас дээрх антигенүүдийн эсрэг бий болох альфа, бета уургууд бас ялгарч байдаг. Энээс гадна эризус уурга буюу А-глютиногийн уурга цуснд бас үүсэж байдаг. Тэгэхээр манай дэлхий дээр амьдарч байгаа хүмүүсийн 85% нь эризус уурга байдаг учраас эризус нэмэх, эризус хасах гэсэн ойлголтууд гарч ирдэг. Өөрөөр хэлбэл энэ дээдлигнэнд байгаа хасах гэсэн тэмдэглэгээтэй тохиолдол дэлхийн хүндрэлтний нэг 15% нь тохиолддог. Нэмэх эризус нэмэх уургатай хүн бол нэг 85% нь байдаг гэж ойлгож байна. Тэгэхээр цуснд байгаа уургуудын сивэнд нь ямар уурга байна, цусны улаан хэс нь ямар уургийг нийлгэжүүлж байна гэдгээс хамаарат цусны бүлгүүд янз бүрийн байдлаар илэрч болно. Тэгэхээр ирээдүйн эцэг эхийн цусны бүлгийн нийцтэй байдлыг нь тодорхойлохын тулд шинжилгээ хийдэг. За тохиромжгүй байдлыг эцэг эхийн цусны бүлгийн үзүүлэлтүүд эрзүүс хүчин зүйлүүдийг судлан урьдчилан таамаглах боломжтой учраас гэр бүл төлөвлөлтөнд ч гэсэн цусны бүлгийг харгалзан үздэг гэсэн үг. Тэгэхээр их хүн жирэмслэлээ гэхэд ямар бүлгийн цустай вэ гэд эхийн цусны шинжилгээг аваад мөн түүнчлэн эцгийн цусны шинжилгээг аваад түүнээсээ үндэслээд эрзүүс бүлэг нь ямар байна вэ гэдгээсээ үндэслэж тухайн гэр бүл төрөх хүүхдийн цусны бүлэг тэгээд эрсдэл хүчин зүйл гарах нь үгүй юу гэдгийг тодорхойлох боломжтой гэсэн үг. ABO системийг ашиглан хүний цусны бүлгийг тодорхойлохдоо хурууны өндөгний цусаар тодорхойлох боломжтой. Та нар хэрвээ цусныхаа бүлгийг тодорхойлуулахаар эмнэлэгт очиж байсан бол хурууны чинь өндөгнөөс цус аваад маркер дээр тусаалгаад тэгээд та тийм бүлгийн цустай юм байна гэдгийг тодорхойлж ирсэн байгаа. За цусны бүлгийг тодорхойлохдоо стандарт ээлжис болон целикулон уруулжийг ашигладаг. За энэ хоёр хавсарсан шинжилгээний үр дүн тохирч байх юм бол цусны бүлэг зөв тодорхойлогдлоо гэж үзнэ. За тэгээд цусны бүлгийг тодорхойлох нь ямар ач холбогдолтой юм бэ гэхээр эрсдэлт нөхцөл байдал үүсгэхэд цус сэлбэхэд чухал ач холбогдолтой байдаг. За тэгэхээр цус сэлбэхтэн хэдгээр бүлгийн цустай хүн хүнд цусаа өгч болох юм бэ? Эсвэл өгч болохгүй юм гэдэг талаарх ойлголтуудыг багш нь өнөөдөр энэ хичээлээр хэлж өгье. За 1-р бүлгийн цустай хүн бол 1, 2, 3, 4-р бүлгийн цустай хүнд гурвууланд нь цусаа өгч болно. Харин авахтаа зөвхөн 1-р бүлгийн цустай хүнээс л цус авна. 2-р бүлгийн цустай хүн болохоор 2 ба 4-р бүлгийн цустай хүнд цус өгч болно. Харин 1 ба 2-р бүлгийн цустай хүнээс цус авна гэсэн үг. За 3-р бүлгийн цустай хүн болохоор 3 ба 4-р бүлгийн цустай хүнд цусаа өгч болно. 1 ба 3-р бүлгийн цустай хүнээс цус авч болно. За 4-р бүлгийн цустай хүн болохоор 4-р бүлгийн цустай хүндэл цусаа өгнө. Харин 1, 2, 3, 4-р бүлгийн цустай хүнээс дөрвөлнгээс нь цус авч болно гэсэн үг. За дээрх мэдлэгийн ашиглаад дараах бодлогыг хамтран бодцгоё. Цус сэлбэх талаарх ойлголтоо цусны бүлгийн талаарх ойлголттойгоо холбож хамтран нэг бодлого бодцгоё. За нэг гэр бүлийн эх нь гитэр зөгөөт 2 дугаар бүлгийн цустай, эцэг нь мөн тийм 3 дугаар бүлгийн цустай байсан. Энэ гэр бүл төрөх хүүхдүүдийн цусны генотип ба фенотипийг тодорхойлно. Эцэг эхийн цусыг хүүхдүүдэд нь сэлбэж болох уу гэсэн бодлого байна. За бодлогын өгөгдлийн ёсоор эцэг эх нь 2 дугаар бүлгийн гитэр зөгөөт цустай, ээж нь аав нь болохоор 3 дугаар бүлгийн гетерозигот цустай байсан гэж өгдлөө. За эндээс үүсэх гаметууд нь ээжээс нь болохоор А ба О ген агуулсан гамет, ааваас болохоор Б ба О ген агуулсан гаметүүд үүснэ. Төрөх хүүхдүүд нь болохоор за А ба Б гэсэн 4-р бүлгийн цустай, А ба О гэсэн
2-р бүлгийн цустай. В ба О гэсэн 3-р бүлгийн цустай. О ба О гэсэн 1-р бүлгийн цустай. Өөрөөр хэлбэл 2 ба 3-р бүлгийн цустай эцэг эхээс 4 өөр бүлгийн цустай хүүхдүүд төрж ийн гэсэн үг. Энэ гэр бүлээс генотипийн хувьд AB, AO, BO, OO гэсэн генотиптэй, фенотипийн хувьд 4-р бүлэг, 2-р бүлэг, 3-р бүлэг, 1-р бүлгийн цустай хүүхдүүд төрнө гэсэн үг. Тэгэхээр бодлогын өгүүлбэрт маань эцэг эхийн цусыг хүүхдүүдэд нь сэлбэж болох уу гэсэн. Тэгэхээр бидний саяын өмнө нь үзсэн цус сэлбэж болох тухай ойлголтоор ээжийн цусыг 4 ба 2-р бүлгийн цустай хүүхдэд, харин аавынхын цусыг 3 ба 4-р бүлгийн цустай хүүхдэд сэлбэж болно гэсэн үг. Цусны 4-р бүлгийг ямар аллелүүд оролцож үүсгэх вэ гэсэн асуулт байна. За энд болохоор А ба В гэсэн аллелүүд оролцож үүсгэнэ. Харин цусны 1-р бүлэг үүсгэх аллелийн хослолыг бичнэ үү гэхээр өө гэсэн хослол бичнэ. За хүний биеийн бүх уургуудын адилаар хүүхдэд цусны бүлгийг тодорхойлогч уургууд эцэг эхээс мөн дамждаг. Бид нар өмнөх хичээл дээр болохоор хүйсцийн удамшил хэрхэн явагддаг тухай үзсэн. Тэгвэл энэ хүйс дагаж удамшилтай хамт өөрөөр хэлбэл Y хромосом агуулсан эрэгтэй хүний сперм 23 хромосомтой, X хромосом агуулсан эмэгтэй хүний өндгөн эс 23 хромосомтой байгаа. Эдгээр нь хоршиж хүү төрдөг. Тэгвэл энэ сперм болон өндгөн эсүүд дагуулгадж байгаа уурга үр хүүхдүүдэд мөн дамждаг гэсэн үг. Цусны бүлгийн хоолны дэглэмийн үзэл баримтлал түүний фенотиптэй холбоотой байх бөгөөд Америкийн Питер Д. Адама өнгөрсөн зууны төгсгөлд ABO систем бүлгийн гишүүнчлэлээс хамааран зохистой хоол тэжээлийн талаарх зөвлөмж ном хэвлүүлсэн байгаа. Өөрөөр хэлбэл хүмүүс сүүлийн үед цусны бүлэгтээ тохируулан хооллох тухай асуудлыг нэлээд дэлгэрэнгүй ярих болсон. Жишээлбэл 1-р бүлгийн цустай хүмүүсийг болохоор хамгийн эртний цустай хүмүүс гэж тооцдог. Ийм хүмүүс бол төрөлхийн анчид буюу ерөнхийдөө махан хоол идэхэд нэлээд сайн зохицсон байдаг гэсэн үг. 2-р бүлгийн цустай хүмүүсийг пермрүүд гэж нэрлэх бөгөөд эдгээр хүмүүс болохоор ногоо ургамал идэхэд нэлээд зохицсон бие махбодтой байна гэж ойлгож байна. Харин 3-р бүлгийн цустай хүмүүсийг нүүдэлчид гэж нэрлэдэг. Тэдний хоол боловсруулах систем нь тогтвортой, дахлааны систем нь хүчтэй байдаг учраас ямар ч хоолыг сонгон идэх боломжтой боловч ихэвчлэн сүү цагаан эдээ идэх нь харьцангуй зохимжтой гэж үздэг. 4-р бүлгийн цустай хүмүүсийн хувьд мах болон ногоог алийг нь чолж идэх боломжтой. Энэ хүмүүсийг хамлион хэв маягийн хүмүүс гэж нэрлэдэг. За өнөөдрийн хичээлийг дүгнэж үзвэл хүнд олон аллелт генээр тодорхойлогддог олон шинж байх ба үүний нэг нь цусны бүлгийн удамшил. За хүний цусны бүлэг нь биеийн 9 дэх хромосом дээр байрших I генээр тодорхойлогдно. I ген нь ABO гэсэн 3 аллелтай. AB давамгай генүүд нь улаан эсийн гадаргууд дээр тус өөрийн наалдагч бодисын нийлэгжлийг хариуцдаг бол O ген нь наалдагч бодис нийлэгжүүлдэггүй. OO гений хоршлоор 1-р бүлгийн цус, AA ба AO гений хоршлоор 2-р бүлгийн цус, BB ба BO гений хоршлоор 3-р бүлгийн цус, AB гений хам үйлчлэлээр 4-р бүлгийн цус бий болдог. За цусны бүлгүүдэд улаан эсийн гадаргуудаар нийлэгдэх уургууд, цусны сивэн доторх антигений эсрэг бий болох альфа ба бета уургууд, мөн цусан дах аглютиногийн уургууд зэрэг олон хүчин зүйлүүдээс хамааруулж цусны бүлгийг 43 янзаар ангилж болдог. Үүний нэг нь манай улсад ашиглаж байгаа ABO систем. За 1-р бүлгийн цустай хүнд болохоор 1-р бүлгийн цусыг, 2-р бүлгийн цустай хүнд 1 ба 2-р бүлгийн цусыг, 3-р бүлгийн цустай хүнд 1 ба 3-р бүлгийн цусыг, 4-р бүлгийн цустай хүнд 1, 2, 3, 4-р бүлгийн цусыг тус сэлбэх боломжтой. За цусны бүлгийг хооллолтондоо харгалзаж үзэх талаар орчин үед нэлээд олон тооны зөвлөмжүүд гарч байгаа. За гэрийн даалгавартаа дараах 2 бодлогыг
бодож сурах хүчгийнхээ 97 дугаар хуудасны хүснэгтийг ашиглаад диаграм байгуулаарай. Хичээлдээ идэвхтэй оролцсон сурагчдаа баярлалаа. Дасгал хөдөлгөөнийг гэртээ өдөр бүр хийгээрэй.